Free audio post-production by alphonic.com. За сайн байцгаана уу? Mongolian Australia подкастын маань 89 дахь дугаар их эхэлж байна. За тэгээд энэ удаагийн дугаараар Сидней хотоос Annie's Fermented Maize Milk буюу Annie-гийн айраг гэсэн нэртэй одоо айраг үйлдвэрлэлийн үүсгэн байгуулагч Гончигд Оржийн их туяа орж байна. За тэрээр 2019 онд анх Австралид ирж байсан ба одоо Сидней хотод гэр бүлийн хамт амьдарч байгаа. Ийм нэгэн бүсгүйтэй ярилцахад бэлэн болоод байна. За сайн уу Annie? Сайн байцгаана уу. За өнөөдөр зав цагаа гаргаад орж байгаад маш их баярлалаа. За тэгээ хоёулаа ерөнхийдөө шууд асуултаа тавиад эхлэе гэж бодож байна. За тэгээд Annie маань Австралид ирэхээс өмнө бас хийж байсан ажил төрөл мэргэжлийнхэн талаар бас товч танилцуулбал. За би болохоор Австралид ирэхийн өмнө сэтгүүлч мэргэжтэй утга зохиолын мэдлэгийн дэд сургуулийг сэтгүүлч хэл уран зохиолын мэргэжлэр төгссөн. Тэгээд төгснөхийн дараа Mass Segment сайтыг анх үүсгэн байгуулахаас нэгтээд ажиллаж байсан. Наашаа ирэхдээ яг энэ байгууллагата улс төрийн сэтгүүлч мэргэжлэр ажиллаад тэгээд Австрал. Ямар гоё юм бэ. Тэгвэл бас их сонирхолтой ажил хийжсэн юм шүү дээ. Тэгэхээр Австралид 19 онд ирж исэн гэсэн. Тэгээ 19 онд манай Annie маань яг ямар шугамаар ирж исэн бэ? Анх яг маань хөр нөгөө Австрал явъя гээд тэгээд анх бол манай хүн хэлний бэлтгэлээр ирж исэн. Тэгээд 6 сарын дараа би ажлаа өгөөд бүх зүйлээ зэгцлээд араас нь 6 сарын дараа дагтангийнхаа визийг яагаад чинь тухайн үед ингэ нөгөө салгаад зогссон юм аа. Тэгээд миний виз гараад тэгээд ирчихсэн. 19 онд те. Нөхөр нь яг Австрали улсыг ер нь яагаад сонгох болов? Австрали улс юугаараа давуу талтай болохоор та хоёр маань сонгосон бэ? Ер нь бол яг бусад улс орнуудыг явах уу гэж дээр бас нэлээдээ судлах байсан л дээ. Яг хаашаа явах уу, Канада явах уу, Австрали явах уу, эсвэл Япон явах уу гэдэг ч юм уу. Нэлээдгүй судалгааг хийсэн. Тэгээд хамгийн боломжтой хэлбэр нь болохоор нөгөө гэр бүлийн хамтаар одоо яг үндсэн суралцагч буюу visa holder-ыг нь дагаад гэр бүлийн бусад гишүүд нь dependent visa-гаар ирж болдог гэдэг юугаар нь визний нөхцлөөр нь ер нь Австралиг сонгосон. Тэгж л ер нь Австрали анх ирэх гарсан. Ерөнхийдөө бол яг тийм байдаг те. Бусад орнуудыг бодвол олон англиар ярьдаг орн байгаа шүү дээ. Тэгээ тэр дундаас визний хувьд яг гэр бүл хамтдаа байх ёстой гэдэг талаас нь бас их сайн харж үздэг хардаг тэ орон гэж үзээд байгаа шүү дээ. Тэгэхээр тэр талаас бас их олон хүмүүс Австралиг бас их сонгосон байдаг. Ялангуяа гэр бүлтэй өөр хүүхэдтэй хүмүүс маань тэгээ сонгосон байдаг те. Харин тийм. Яг л энэтэй адилхан бид нар ч гэсэн яг ингэж сонгосон. Жишээлбэл одоо өөр бусад оронд очихын тулд хүүхдүүдээ яаж авах уу те ингээд мэдээж бид залуу гэр бүл учраас ингээд хүүхдүүдтэйгээ хамт байх ёстой ингээд маш олон шалгуур үзүүлэлтийн дүнд ер нь бол яг Австралиг сонгосон зүйтэй юм а гэж үзсэн. Австрали улсын хувьд болохоор ингээд олон үндэстэн нэг дор амьдардаг гэдэг нь маш өргөн давуу талыг олгож ирсэн. Тэгээ бүгд ингээд хошчоод амьдарч болох. Яг энэнгээрээ нэгсэндээ одоо national одоо нэг үндэстэн давмгаарсан зүйлээс сумбуулийн юм уу ямар нэгэн тийм арсны ялгсан гадуурлал гэдэг утгаараа маш бага байх одоо үндэстэн нь өөр австралчууд болж таарж байгаа байхгүй юу. Нэг талаараа энэ чинь нөгөө нэг аюул олон үндэстэн холдож амьдардаг маш олон үндэстний нутаг гэдгээрээ Азиудч тэр тэ бүх олон үндэстний улсууд энд ингээд иргэншил аваад амьдарч идэг. Дээрэс нь ингээд сурч боловсрч идэг. Ингээд бусад улс орны хувьд ингээд газар зүйн хувьд ингээд их газраас ерөнхийдөө засагдмал тэгэхээр маш олон үндэстний нийтмэл улс гэдгээрээ маш таатай нөхцөл байдлын хувьд амьдрах одоо энийхээ хувьд маш таатай байсан учраас
энэ улсыг сонгосон. Тэгээд дээрэс нь хүүхдийн боловсролын хувьд ч гэсэн хэдийгээр өртөг өндөртэй байдаг. Одоо ер нь бол штата ямаа гэж үзсэн олон төрөл бүрийн ааш аланштай хүүхдүүдэд суралцахаас гадна дээрэс нь маш олон үндэстний хүүхдүүдтэй нэг дор суралцсанаа гэдэг нь хүүхдүүдэд маань ингээд олон улсад ингээд өөрийгөө аваад явах одоо тийм нөгөө нэг бие даасан байдлыг үүсгэх маш өндөр давуу талтай маа гэдэг талаараа хоёр дахь одоо Австралиг сонгох маань болж исэн. Тийм учраас бид хоёр окей яг юу яа Австралиг сонгоё гэх. Тэгээ бид хоёр энэ төр хэдийдэрэг ойлголтоо гаргацсан. 19 он гэдэг чинь юу ковидын өмнөхөн байх шүү биш тий? Тий. Ковидын өмнөхөн. Тийм тэгээд тэрнээс ч хойш нилээ хязгаар тавиад бас гадны оюутан, гадны жуулчид болон тий гадны хүмүүсийг их оруулахгүй бас ер нь бүхэл орнууд хаасан. Тэгвэл бас л их азар бас яг өмнөхөн орж ирсэн биш тий 19 он гэдэг чинь. Тий яах бас нэг амар азар гэж хэлэх нь бас хаашаа яг ингэсэн юм аа. Австралид ингээд анх ирчээд хэлний бэлтгэлээр ирээд маань 6 сар болоод араас нь би ирээд ингээд нөгөө нэг жилийн хэлний бэлтгэл чи ерөнхийдөө дуусах шиг хандж байгаа байхгүй. Тэгээд би сурахаар визээ сонгуулад тэгэн гутаа бас яг ингээд нөгөө нэг жилийн хэлний бэлтгэлээр сунгаад цаашаа ямар мэргэжлэр сурах вэ яах вэ гэдэг ингээд ерөнхий дүр зургаа гаргахын тулд эхний ээлжинд нэг жилийн хэлний бэлтгэлээр сонгосон. Тухайн үедээ яг одоогийнх шиг бас нэг тийм юу нөгөө нэг пакэж байдлаар ингээд нөгөө нэг визээ сонгох, сургалт сонгох энэ төр юм чинь жоохон хомос байсан юм уу? Эсвэл дээр ингэж юу яасан юм гэдгээ бас сайн мэдэхгүй юм л та. Тэгээ ямар ч байсан ингээд дахиад би ингээд нэг жилийн хэлний бэлтгэлээр сунгаад байж итэл би 2020 оны 3 дугаар сард виза дуусаад одоо ингээд хэлний бэлтгэлийн виза дуусаад дараагийн визагаа сонгох болчиход байсан байхгүй. Яг тэр үед бид хоёр бас хүүхдүүдээ ингээд эмээтэй нь хамт Австралид аяллаа визээр авчирсан. Авчирчаад яг авч үлдээд эмээг нь буцаагаад 2 хүүхдээ аваад үлдэх гээд бэжсэн чинь ингэсэн. Австралийн засгийн газар чинь нэг байж байгаад л нэг айгу хэцүү шийдвэрүүд гаргадаг штэ тий одоо манай Австралигаа монголчууд бол өөрсдөө амар сайн мэдчихэж байгаа х тий байж байгаа айгу хэцүү шийдвэр гаргана яг тэрүүд 10 сарын 1-ээс эхлээд бүх хэлний бэлтгэлүүдийг боллоо. Тэгэн гутаа бүх юунууд коллежууд зөвхөн IELTS-ийн оноогоор юу яана коллежид илтдэг болгоно гэж гараад ирсэн аахгүй. За. Тэгэн гут нь за одоо яана би ч одоо ингээд юугаа юуан коллеж төгсөөд дараагийн юуны хэлний бэлтгэлээ төгсөөд дараагийн юунд визагаа сунгаад коллежид орохын тулд би ч одоо коллеж жисэн мастер жисэн те алинт нь ч орох байсан бүр этлист коллежид орлоо гэж бодоход юу яалтгүй IELTS өгсөн мэнаа гэд дөнгөж хэлний бэлтгэлээ төгсөжсэн миний хувьд болохоор айгүй том шалгуур байсан аахгүй. Тэгээд эйженсигийн маань хүн за одоостай үнэхээр ялцчих болоод засгийн газар яг ингээд шийдвэр гаргачихсан 10 сарын 1-ээс эхлээд энэ ингээ хэрэгжинэ одоо ингээд IELTS өгөхөөс өөр аргагүй болтоо бүх улс орны оюутнуудын хувьд энэ ингээд толгомцсон асуудал болж байгаа гэдгийг дуулгасан. Тэгээд за одоо тэгвэл IELTS-та бэлтээ гээд тэгээ яг тухайн үедээ за хүүхдүүд маань эмээтэйгээ ирээд 3 сар болчоод буцна. Гэхдээ стил нөгөө нэг жилийн аяллаа виз нь хэвээрэн. За бит хоёр би IELTS-аа өгчөнгуудаа тэгээд Монголд очоод хичээлээ эхэлж визагаа хүлээж авах хоорондоо Монголд найзаагаа тэгээ хүүхдүүдийн аяллаа визэг тусгаас өмнө ингээд бит хоёрын бас ингээд bridging visa би англи руу шилжиж өгсөн аваад тэгээ ингээд хамтдаа ирээд ингээд явчих юм байна. Тэгээд виза гарсны дараа хүүхдүүдээрээ dependent визаг мэдүүлэхээ гэсэн төлөвлөгөөтэй бэж итэл хүүхдүүд маань дөнгөж буцаал удаагүй байж 11 сард нь хятадд ковид гарч эхлээл юу ч болоогүй гэж Монгол хэлээ хаагаад за энэ их утахгүй байлгүй дээ гэл бижсэн чи бүр дэлхийг хамарсан зүйл таасан хүүхдүүд ингээд сэтгэл зүйн бүр ингээд шок өгсөн бүр ингээд нөгөө болж байгаа үйл явдлыг итгэж чадахгүй байгаа байхгүй юу. Үгүй байлгүй дээ. За 2-3 сар болоод болчих байлгүй дээ гэл
Ингээд хийж удалгүй австрал хэлээ хаацж байгаа. Ингээ улс орнууд хэлээ хаагаад хэлсэн. За сурчигнал хэлэх үү дээ, арайчгүй хэлэх үү дээ. Та юм хөгжсөн юм чи нэг 2 3 сар хэдрээ авахгүй бүцэл болцох гэж та. Тэгээ ээжээс ингээ ковидын нөхцөл байдлаас болоод ингээ айлц өгөх шаардлагагүй. Айлц угаасаа шаардлагагүй ч биш угаасаа авах ямар ч нөхцөл боломжгүй болсон. Тийм болохоор ингээ хэлний бэлтгэлийн оноог юугийн курсынхын сертификатыг нь дүүцүүлээд ингээд юуны айлцсан оног дүүцүүлье гэдэг шийдвэр гарсан байхгүй юу. Одоо яг ингээ Австралид байгаа оюутнуудыг одоо ингээд дараагийнхын үйл ажиллагаанд нь оруулъя гэх. Окей. Ингээд би нөгөө нэг advanced хэлний бэлтгэл маань advanced диплом биш ээ. Advanced юу төвшин дээр очижсэн яг тэр сертификаттай байсан учраас ингээд 6 оног дүүцүүлээд би ингээд коллежд орж байгаа байхгүй юу. За ингээ миний мэрэгжил сэтгүүлч учраас окей би ингээ сэтгүүлчтэйгээ жоохон ойрхон мэрэгжил маань өөрөө юу байсан? Social media marketing мэрэгжил. Тэгээ өөрөө ч энэ мэрэгчлэр сурахыг өөр амар хүс. Ингээд шинэ байдлаар ингээд нөгөө захиур хаалж орж ирж байгаа шинэ төрөл зүйлийн мэрэгжил учраас энэ мэрэгчлэр сурмаар байсан учраас ингээд яг мэрэгжлийнхэн яг нөгөө тэр юугаар амбицаар энэ мэрэгчлийг сонгоод за ингээд сураа ижсэн сурж байж байгаа. За одоо утгагүй хэл нийтэх бах уу? Утгагүй ингэж бах уу? За визна минь хайр урсан ахгүй бүгд болсон. За хүүхдүүдэд dependent visa мэдүүлэх юм уу гэд байжсэн чи ингээд бүх зүйлийг бэж одоохон ингээд нөгөө ковид тусаад байгаа учраас ингээд мэдүүлчлээ гэхэд ингээд гарлаа гэхэд хэл нэгдэхгүй учраас ингээд даатгал маатгал бүх мөнгө чи ингээд хүүхдүүдтэй хамт урсаар л байна. Тийм учраас төр бэжээ гэх. Ингээ хүлээгээд байсан. Тэгээ хүлээгээл хэлсэн. Тэгэл яа ч бүх зүйл ингээд амар тодорхойгүй ингээ хүлээгээл хэлсэн аахгүй. Тэгээ нөгөө хүний тархицаа өөрөө нэг тийм айгу тодорхой зүйл дуртай. Тийм болохоор ингээд за би 2 жил хүлээх ёстой маа гэж бодчих юм болохгүй 2 жил гээд ингээд хүн бас ингээд гүрий чаддсан байна л та. Байна уу? байна. Энэ яагаад тарин бүр таг болчихв? Зүгээр байна. Зүгээр ингээд нөгөө амар тодорхой зүйл дуртай учраас хэрэг ингээ 20 жил хүлээх ёстой гэх юм бол хүний тарих өөрөө окей гэ 20 жил хүлээчихдэг учраас яг энэ хэмжээгээрээ одоо ялгарах одоо тэр нөгөө сэтгэл хөдлөлийн одоо гормон төр яг ингээ нөгөө тэнцвэртэй ялгарч идэм бэ л та. Гэтэл эн чинь өөрөө нөгөө дэлхийн нийтийг хамрангуудаа маш тодорхойгүй байдалд үүсээд ингээ 20 жил явцсан энэ 20 жил үнэхээр миний хувьд үнэхээр маш амаргүй цаг хугацаа байсан. Тэгээ ингээд маш хэцүү байсан. Тэгээд хүүхдүүдээ яаж авах уу, яаж уулзах уу, тэ их газраас таслагдсан, ондоо твд амьдарч идэг. Ингээд бүр үнэхээр ямар ч нэлэг байхгүй гэсэн би гүүгээд очиж гисэн ингээд гүүгээд очих зам дагаад гүсээр гаад хүүхдүүд дээр очих ямар ч юм нөхцөл боломж нь байхгүй. Тэгээ энэ нөхцөл байдал бас үнэхээр амаргүй байсан. ковидын үед маш амаргүй цаг үе, маш амаргүй нөхцөл байдал ингээд үнэхээр ингээд туулаад гарлаа даа л гэж би өөрийгөө боддог доо. Ингээд мэдээж алхамжтай мянган ээжүүд, мянган эмэгтэйчүүд өргөдөөс ахвал ингээд мянган ээжүүд тийм байдалтай байсан баг. Гэтэ би бас өөрийгөө тэдний төлөөлөл гэж боддог. Тэгээд үнэхээр амаргүй цаг хугацаа байсан. Тэгээд одоо хэрэг магадгүй ингээд 2 жилийн дараа ковид дуусах юм аа. Тэр цаг үед дэлхийн нийтээр бүх зүйл болчих юм аа гэдэг одоо зүйлийг дэлхийн нийт бүгд хэрэг мэдчихсэн бол надад 2 жил окей хүлээчих юм байна. Окей за тэгвэл би энэ 2 жил хөвгтөд байхгүй байгаа. Энэ 2 жилийн турш би юу хийж болох вэ гэдэг прожектаар одоо юу гэдэг те ингээд бүх зүйлийг гаргаад ингээд хийж болох байсан байх. Гэтэл би мэдгүй, Монгол мэдгүй, энэ Австралиас хамаараагүй тий энэ ингээд нөгөө дэлхийн нийтийн зүйл болонгот үнэхээр л пандемик гэдэг шиг нэр үнэхээр амар паникд орсон. Тэгээд амаргүй цаг хугацааг амжилттай давж гарсандаа би ч бас өөртөө мөн нөхөртөө ингээд
хүүхдүүдтэй ч гэсэн би баяр хүргэдэг. Тэгээ хүн төрөлхтний түүхэнд бас нэг тийм амар олон тохиолдолд ахаагүй ийм цаг үеийг бид дөрөв давхтаа бүгд сэтгэлзэн хувьд маш амжилттай давлаа гэд би одоо ч гэсэн яг энэ зүйлтэй айгүй happy байдаг. Тэгээд надад бол сайхан байдаг. Айгүй юм байна те. айгүй хэцүү цаг үе манай ковид хоёлоо ингэж яриагаа дуусгана. Яагаад тэгэхээр муухай зүйл хин чи яаж дахиж давтаж ярихыг хүссэн те. Тэгэхээр хоёлоо одоо сайхан тэрийг даваа гарцсан байгаа учраас хоёлоо одоо гой зүйлийг ярина. Одоо тэгвэл Сиднейд ирсэн. За тэгвэл хоёлоо Сиднейд анх ирээл яг Сиднейд байгаад байна уу? Эсвэл өөр хотод амьдарч байгаа Сидней рүү нөөснөө ер нь яг ямар байдалтай байгаа вэ? Сиднейд яг анхнаас ирсэн. Сиднейд ер нь бол анх ирсэн. Маа нөхөр ч анх ирсэн. Би ч гэсэн Сиднейд анх удаа тэгээд яг энэ хэвээрээ Сиднейд л амьдарч байна. Сидней ер нь бол тийм олонний хөлийн газар учраас илүү цагаач иргэдэд илүү таатай гэдэг утгаар. Тийм байна. Тэгээ ер нь Сиднейд амьдрахад ер нь бусад Австралийн бусад хотуудыг бодвол Сидней маань ер нь их өндөр өртөгтэй газар шүү дээ. Тэгээд ер нь таад маань бас тэгэж харж гин үү? Ер нь байр орны хөлс ер нь хэд орчим байна? Сонсож байгаа хүмүүс маань сонирхож иж магадгүй л те. Ер нь ингээ гэр бүлтэйгээ очиод ингээ амьдрахад мэдээж хажуу өрөө хөлсөлж гин үү? Эсвэл тэ өөртөө яг ингээ апартмент хөлслөд гарахад 7 хоногийн хэд орчим байх уу гэх мэтчил нэг ойролцоогоор нэг үнийн дүн хэлвэл. За яг миний кейсэн дээр бол одоо Сидней Улай дүүрэг бол угаасаа ингээд та ч гэсэн мэдж байгаах те. Сидней Улай дүүрэг өөрөө ингээд трейний олон лайнтай учраас хаашаач явсан ингээд нөгөө экспресс трейнер ингээд трейн явах ингээд айгу таатай нөхцөлтэй тийм бүс нутаг штэ. Бүс газар штэ те ария. Тийм болохоор ер нь бол яг үүнийгээ дагаад Сидней одоо Улайн одоо стейшн тойрсон хэсгийн апартментууд бол ер нь бол жаахан үнэтэй. Тий. Гэхдээ нөгөө Сиднейээс өөр хотод амьдарч байгааг болохоор яг надад бол одоо бодит харьцуулалт бол байхгүй. Гэхдээ Сиднейд амьдарч байгаад Brisbane юм уу Melbourne руу нүүсэн одоо гэр бүлийн маань найзууд энэ төр бол Сидней бол бүр яалтчгүй үнэтэй маа гэж хэлдэг. Тэгээд над болохоор тэрийг мэдрэх боломж нь өөрөө байгаагүй. Би Сиднейгээс олдож үзээгүй. Дээрээс нь өөрөө яг энэ улаан энэ апартментт өөрөө нөгөө сүүлийн 5 жил амьдарч байгаа болохоор ингээд нөгөө лендлордтойгоо ингээд negotiation сайн хийж болоод байгаа болохоор эндээ ингээд нөгөө гэрээгээ сунгаад амьдраад байгаа. Тэгэхээр яг нөгөө харьцуулсан зүйлийг бол мэдэхгүй байна. Гэхдээ яг нөгөө маркет дээрх бас үн энтрийг харахад бол ялцчгүй стейшн тойрсон байрнууд үнэтэй стейшн тэр ялангуяа олон лайнтай ишээ тийшээ явах боломжтой тийм олон лайнтай байх тусмаа апартментуудын рент нь жоохон үнэтэй байгаа болов уу гэж би харж байгаа. Эсвэл нэг л лайнтай энтер тийм одоо юутай стейшнтэй тим арианууд байх юм бол тэр нь одоо бас ингээд жаахан баг те. Тэгтээ стейшнтэй ойрхон байх тусмаа л ер нь жоохон үнэтэй зайтай болгоод ирэхээрээ жоохон ингээд үнэ багаар ингээд нэг 10-20 доллараар ч юм уу те. Ингээд локейшносынхаа зайнаас хамаарат ингээд арай жоохон хямдхан байгаа юм болов гэсэн л дүгнэлттэй байна. Ихтвэгийн энийг маань хувьд яг хитэр түрээсэлж байна 7 хоногийн. Манайх одоо яг юуны weekly түрээс нь өөрөө $980. Хэд өөрөө? Тий. Хэд өөрөө апартмент үлээ? 2 бед 2 баф тийм апартмент. Тий. Манайх ч нөгөө нэг тий шилжилттэй насны нэг хүүтэй. Тэгээд 10 настай баг хүү маань 10 настай ингээд 2 том болж яваа өсөж яваа 2 хүүтэй учраас ингээ яалчгүй 2 бед түрээслэх шаардлагатай. Тэгээ дээрэс нь манай хүү маань өөрөө нөгөө нэг Wishart-ийн сургууль сурдаг Wishart сонирхдаг тийм төрлийн учраас өөрт нөгөө уран бүтээл их орон зай хэрэгтэй гэдэг утгаараа ингээд яалтчгүй ингээд 2 bedroom түрээслэх шаардлагатай болдог. Тэгээд түрээсэндээ ингэж төлдөг.
Яа, өндөр сонсогдож шүү. За тийм байна. Одоо хоёлоо гоё энийхээ хийдэг бизнес руу орноо. Бизнес руу яриагаа оруулъя. Тэгэхээр хэрхэн ер нь баг яагаад бол айраг хий гэсэн санаа төрсөн юм бэ? Тэр их аягүй сонир санагдаад. Харин би бас яг энэ бодлоо өөрөө сонирхдаг. Үгүй юу? Ингээ би ер нь Монголд байхдаа өөрөө ингээд би болохоор Улаанбаатар унгуу хөхөд ахгүй юу? Гэхдээ мэдээж ээж аав маань манай аав Хинтийн Цэнхэр мандлынх, манай ээж болохоор Төв аймгийн Эрдэнэ сумынх. Тэгээд энэ хорцоо ингээд нөгөө нэг сумдуудынхаа хувьд ерөнхийдөө орхон голоор хэлдэг учраас ингээд тухайн цаг үедээ болохоор ингээд 10 жилийнхаа сургууль ингээд дундаа байсан юм уу? Одоо би тэгж ялгаад байна. Тэгээд нэг 10 жилийн хоёр ахгүй юу? Тэгээ айл ал нөгөө нэг хөдөөтэй тэгээ тийм болохоор ингээд зундаа айгүй хөдөө явна. Манай аавын таалч, манай ээжийн таалч гүүгээ барьдаг, айргаа эсгдэг. Тэгээд ингээд бүх цагаан эдэг ингээд намайг жоохон байхад бол бүгд л сууламжлалсараа хийдэг. Яг ийм бисэн. Тэгээд яа тийм мэдгүй би айрганд амар дуртай. Өөрөө ингээд айргийг айгүй их уудаг тийм баггүй. Тэгээд ингээд айргны амт бол ингээд миний ойтонд маш тодор үлдсэн хэдий Улаанбаатарын хүүхэд агаад манай гэр бүл тэгэж айраг цагаан эсгээд ингээд гүмүтэй байгаагүй ч гэсэн би ингээд хөдөөтэй эмээ өөтэй учраас ингээд миний ойтонд айргны амт бол маш их үлдсэн байсан. За тэгээд айргийг бол ер нь бол маш сайн уудаг, зундаа том болсон айнаач уудаг болсон. Ер нь айраг тэсгэдэггүй айгүй их уудаг болсон. Тэгээд Австралид ирсний дараа яг гоо ингээд нилээ ингээд уцраа болох гээд нилээ сайхан шуурган дунд хийсч явж агаад ингээд наадам цагаан сарын үеэр ингээд ботсон чинь ерөөсөө Австралид айраг байгаагүй байхгүй юу. Тэгэн гут нь би жоохон хэл гайл чангатай болохоор ингээд гадаад улс орнд ер нь найраг мэрэг авчирч болтгүй болоо да. Ер нь цагаад авчирч болтгүй болоо да гэсэн анхны бодол байсан. Тэгээ байжсэн чинь ингээд ерөнхийдөө жоохон амьдраад иржсэн чинь ингээд бууз, хуушуур, ингээд борс ингээд хүмүүс ингээд бүхэл өрхөө үйлдвэрлэлүүдийг хийж гинэ. Тэгээл ингээд жижиг дунд үйлдвэрлэл, өрхөө үйлдвэрлэл энтер бол ингээд Сиднейд бол ингээд бүртгуулт хөгжижээ байхгүй юм алга ингээд бүх зүйлийг яг Монголд байгаа юм шиг идэж болж гин. Баг ингээд Монгол байдгаас илүү ингээд олоод идэж болж байгаа байхгүй. Тэгээ яг тухайн үедээ Сиднейд монголчууд өрхөө үйлдвэрлэлийг үнэхээр тултал хөгжүүлжээ. Харин энд юу байдаггүй мол гэдгсэн бас л нөгөө нэг айраг л байдаггүйсэн. Тэгээд айраг стил олоогүйсэн учраас ингээд ингээ хайгаад үзсэн чи айраг байхгүй мэнаа гэж бодсон. Тэгээд ерөнхийдөө яг тухайн цаг үедээ Сиднейд бол айраг байдаггүй мэн. Монголоос айраг авчрах боломж нь байдаггүй мэн гэд зүгээр л хэл гайл чангатай учраас авчирдаггүй мэн ч юм уу. Зүгээр л нэг тиймэрхүү зүйл батсансаа яг тухайн үед болохоор яад гэдгийг нь бол судлаагүй. Тэгээд за айраг гэдэг хүн байдгүй байна гэж батсансан. Тэгээд ковид үеэр бүр яг ингээд наадам болсон чинь бүр надад би бүр яг айраг л умаар санагдчихсан байхгүй. Би өөрөө ингээд нөгөө бүрэнхүү мушураа хийчин, бүх юмаа хийчин, маань хөр сайхан маш гоё жимби идэг ингээд жимби мэмбэгээ ингээ бүх юмаа ингээ хийгээсэн. Тэгэн гут л ингээд нөгөө айраг байхгүй. Тэгэн гут нь би яг ингээд нэг гинт боцсаахгүй. Айргийг ер нь Монголд яаж хийдэг вүлээ? Нэрээ айраг гэдэг зүйл чинь угаасаа эсэлт. Одоо юу нь болохоор процесс нь болохоор уулаасаа эсгэлт гээд тэгээ яагаад ч тэр өөрөө нэг юм амар бодол замбраагүй. Гэхдээ ингээд айраг бол эсгэлт юм лавлаа гэд ингээ бодож яж байгаа тоххой. Сиднейд айраг байдгүй гэдэг анхны нэг хэдэн жилийн өмнөх бодол байсан. Айраг бол эсгэлт юм гэдэг бодол байсан. Тэгж явж байгаад гинт ер нь эний чинь эсгэж бас болно штэ гэд тэгээд ингээд Монгол руу хүмүүс рүү уцаар яриад ингээд бүх ингээд зааварч цахаануудыг аваад энд эсгэж үтсэн л дээ. Тэгээ болоогүй. Тэгээд одоо бодоход яагаад тэр болоогүй гэхэлэр нөгөө өндөрлөг газрын эсгэх технологиг намдор газар авчираад эсгээд хүчлээдсэн та маань холбоотой байсан юм байл л дээ.
Гэхдээ яг уу ингээд эцсийн хүртэл ерөөсө буужахгүйгээр ингээд дахин оролцсон. Би бүр ингээд энэ чинь ингээ 2 жил тасралтгүй оролцсон штэ. Бүр ингээ бүтлгүүтэл болгоныхаа ард ингээд хийгээлсэн оролдоолсон. Ингээд өнөөдөр бүтлгүүцсэн зүйл маань яг маргааш болчих юм шиг. Би энэ дээр алдаадсан болохоор болохгүйсэн юм биш та одоо яг хичээл болчих юм шиг. Стил ингээд дахиад нөгөөдг нь унана ингээд хийгээлсэн хийсээр яжгаад за одоо нэг жоохон болмоор айтлаа гэд. Тэгээд хамгийн анхны байдлаар би болохоор бүхрийн сүмний айрыг эсгэж эхэлсэн аахгүй. Тэгээд эндээ эсэлт нь болоод овоо хөрхөө явжгаад сүүлдээ нөгөө монголчууд бол гүний сүмний айраг л угаас сурсан хүмүүс учраас бүхрийн сүмний айраг бол сүүлдээ явахаа болсон. За одоо би яаж апгрейд хийх вэ гэж бодсон. Тэгээд яг энэ дээрээ ингээд бас айгүй удаан судалгаа хэрэгтэй болсон. Судалж явжгаад тэгээд Монголоос яг шингэн хөрөнгө татаж авчрах болох гарцыг олсон байхгүй юу. Тэгээд энэ яг миний хувьд болохоор нэг тийм Эврика гэж байгаа юм шиг яг тийм зүйл болсон. Яг нэг ийм байдлаар ингээд яг Монголоос шингэн хөрөнгө татаж авчрах тийм боломжийг олж хараад ингэж болох юм байна гэд. Тэгээ Монголоос шингэн хөрөнгө татаж авчирдаг болсон. Тэгэнгუутаа одоо тэгвэл яг энийг үхрийн сүгээр биш яг гүүний сүгээр оригинал айргийг Австралид яагаад эсгэж болохгүй юм гэдэг юм маань үсээд тэгэнгуутаа шууд Монголоос яаж саама татах уу гэд. Тэгээ яг энэ дээр бас яг ингээд ноу хаугаа гаргаад тэгээ яг ингэж эсгэж болох юм байна гэд. Тэгээд яг ингээд бүх зүйлүүдээ нааш нь авчирдаг болоод манай бүтээгдэхүүн бол 100% Монголоос хамааралтай. Миний нэг ойлгосон зүйл бол хизээч айргийг Монголоос салгаж болохгүй маань. Салгавал тэндээс Монгол амт гэдэг зүйл нь байхгүй байна гэдгийг л айгуус ойлгосон. Тэгээд ингээд л ер нь айраг анх эсгэх миний санаа гарч ирсэн. Ингэж явж апгрейдийг хийгээд ингээд одоо яг одооний өнөөдрийн эсгэж байгаа ингээд энэс айргийг хийх болсон. Яг нөгөө үндсэн гаргалгаа нь ийм л зүйл. Тэгвэл яг хиний энийг маань үйлдвэрлэж байгаа айраг маань яг цэвэр гүний сүүгээр хийсэн айраг байх нь шүү дээ. Тэгээ манай нөхөр айраг оролдоод гэхдээ яг тэр үнэний сүүгээр хийсэн ойролцоо амттай зүйл хийсэн л дээ. Тэгвэл тэр нь яг үнэний сүүгээр л дээ. Тэгвэл их туяагийн маань одоо яг энэ хийж байгаа зүйл маань бол яг цэвэр яг Монголоос авчирсан хөрөнгөөр яг жинхэнэ хөрөнгөөр ингээ хийж байгаа үйлдвэрлэж байгаа айраг байх нь шүү дээ. Тийм байна. Тэгэхээр айргийг ер нь миний одоо ойлгосноор бол айргийг хийхэд гол нь бол айргийн хөрөнгө аюу чухал юм байлээ. Тэгээд айрг хийх процесс нь өөрөө аюу найрын аюу олон үе шаттай байт юм байлээ. Манай одоо өвгдээ эцэгүүд те ингээд аюу даруухан хүмүүс байсан юм уу гэж би боддог. Тийм болохоор яг энийг эндээс амар хардаг. Яад гэвэл энэ аюу олон үе шаттай аюу нарийн процесс юм байна ли өөрөө. Тэгээд яг энийг өөрөө хийдэг болонгуудаа мэдэрч эхлээд манай ингээд дээдс өөрөө ямар амар одоо humble хүмүүс исэн бэ гэж би энэ дээр ингээд дандаа л надад тийм бодол орч ирдэг байхгүй тий. Ямар дараахан хүмүүс юм бэ? Энэ айрг хийн гэдэг чинь өөрөө маш нарийн аюу олон үе шаттай тийм зүйл юм байлаа. Үндсэндээ бас одоо сайн чанарын сүү ялангуяа ингээд гүний сүвээр хийх нь илүү тохиромжтой тий. Мэдээж гэхдээ ингээд Австралид бол гүний сүг олох нь хүндрэлтэй. Тийм учраас ингээд маш олон сүнүүдийг ингээд бид туршиж үзэж байгаа байхгүй юу. Тэгээд тэндээсээ яг Монгол айраг шиг амттай болохгүйсэн учраас эн чинь өөрөө айгүй чухал зүйл байсан юм байна гэдгийг яг эндээс айгүй сайн ойр тавсан. Тэгээд ер нь бол яг ингээд буцаад ингээд өмнөх үеийнхнийхаа ингээд одоо юу гэдэг ухааныг амж биширсэн. Яг энийг хийх явцтай. Инглгүй яах вэ? Тэгээд ер нь одоо яг ямар хэмжээ савлгаатаагаар гарч байна? Ер нь Сиднейгийн
маань монголчууд төдийгүй ер нь бүхэл мужуудын маань монголчууд мэдж байгаах. Гэтэ мэдгүй нэгэндээ бас хэлээд үе ямар хэмжээгээр гарч байгаа илээ. Тэгээ бас хэрхэн борлуулалтаа явуулж байгаа юм. Манайх болохоор 500 грамм 2 литр 3 литр гэсэн савлгаатай одоо авч байна. Одоо 1 литрийн савлгаатайг ер нь хэрэглээнд оруулах гад ерөнхийдөө бэлтэж байгаа. Энэ бэлтэж байгаа гэдэг шалтгаан нь өөрөө Австрали руу пластикийн хуулийг пластик хэрэглээний хуулийг пластикийн хэрэглээг багасгах тийм хуулийг баталчихсан учраас одоо хамгийн ойрхны одоо биш томтын факторитой улс болохоор Хятад байсан. Хятадаас татан авалт хийдэг бас бүх зүйлийг одоо Австралид ерөнхийдөө хуулийн зохицуултыг боловсруулсан юм байна. Тэгээд дээрэс нь сүү болон цагаан эдийн даяар бүтээгдэхүүнийг хийх тийм зориултын сав байд юм байна. Одоо энэ бид нар ингээд одоо суудалтаж авахд ингээд жүүснээс арай өөр савлгаатай тэгсээр нь ингээд яг кули юунд хөрчөнд байх хэвээр жүүснүүд болохоор сүршгэ энтер савлгаатай байдаг шүү дээ тий. Энэ савлгаачаа өөрөө айгүй чухал юм билээ. Яа тэгэхээр ингээд судлаад үзсэн чинь энэ савлгаа өөрөө одоо муул хөгц мөн зөр ямар нэгэн байдлаар хүний биед хорших, харших одоо тийм муу төрлийн одоо бактерийг үүсгэхгүй байх тийм тусгай зориултын одоо хийцэн тийм юу бит юм бэ? Сав байд юм бэ. Энэ пластик юм шиг боловч сүү бүтээгдэхүүн болон одоо тэр хөргөчөнд өгдөг жүүсийг хийгээд байгаа сав чи өөрөө ийм учраас энэ бүтээгдэхүүнүүдээ яг энэ савндаа савлаад байд юм бэ. Тэгээд энэ бүгдийг Хятадаас орж ирэхийг ингээд болиулчихсан учраас энд маш олон би бүр ингээд маш олон гэж хэлж байгаа нь би бүр ингээд өөрөө судалгаа хийгээд яваад ингээд локейшн болгон дээр очиод айгүй олон үйлдвэрүүд хаагдсан байсан. Яг ингээд Google дээр харахаар бүгд ингээд байж байгаа юм шиг гэрнээ очихоор бүгд хаагдсан байсан. Тэгээ энэ нь яагаад юм бэ гэсэн чи яг энэ пластикийн хуулиас болоод ингээд юуны пластикийн савнууд үйлдвэрлэхгүй болсноос болоод эднэр ингээ бүгд хаагдсан. Тэгээ зөвхөн үндэсний үйлдвэрлэлүүд нь үлдсэн. Эднэр нь сүү бүтээгдэхүүнтэй зөвхөн яг энэ тусгай материалаар хийсэн савнуудыг хийдэм билээ. Тэгээд яг одоо энэ савлгаанд манайх савлагдж байгаа энэ бол цэвэр эко одоо яг ийм эсэлт болон одоо яг энэ юунда зориулагдсан сүү цагаан эдээндээ зориулагдсан эсэлтийн процесс явагдахад харшлах зүйлгүйгээр зориулагдсан энэ тусгай одоо юутай материалтай тийм сав юм байна. Тэгээ энэ савыг яг албан ёсныхан үйлдвэрээс нь манайх ингэж юу яаж захиалж аваад ингээд айргаас авалдаг. Тэгээд 3 болон 2 500 граммын савлгаатайгаар одоо Монгол шопод худалдаалагдж байгаа. Тэгээд манай айргны хөрөнгө болохоор би сая 2 жилийн өмнө Монголд очихдоо Булган аймгийн хит хитэн сумдуудаар орсон мэдээж бас ингээд мэдээ сайхны айрга гоё учраас сайханд нь очисон, Могдод нь очисон Булган аймгийн хит хитэн сумдуудаар очиод ингээд яг гүн зэлэн дээрээс нь яг одоо малчин айлаас нь би хөрөнгөө татж авах бүх зүйлүүдийг хийгээд ингээд албан ёсны эрхтэйгээр Улаанбаатар руу одоо гар лүүслийн гэрчлэгээтэйгээр Улаанбаатарын одоо айраг савлгааны үйлдвэрүүд рүү нийлүүлдэг малчны хотноос нь бид гэрээг хийгээд ингээд Улаанбаатар руу татаж аваад Улаанбаатараас Австрали руу наашаага хөрөнгөө татаж авах юг бүгдийг нь зохицуулаад хийгээд ирсэн. Савлгаа бол мэдээж эндээсээ хийгдэн ингээд Австралийн Сидней хоттой мэдээж яг энэ нутагта өөрсдөө энийг эсгээд бүх одоо материал нь Монголоос ингээд бүгдийн сайхан эсгээд нийлүүлээд ингээд зориултын савнд нь савлаад ингээд ер нь бол сайхан одоо Монгол улсын Булган аймгийн Могот сумын малчны хотноос авчирсан хөрөнгөөр бид эсгэж Сидней хоттой эсгэж Монгол шопороо дамжуулан худалдаалж байгаа. Тэгэхээр бусад мужуудад байгаа монголчууд маань бас шуудангаар бас айргийг захиалах боломжтой байгаа юу? Боломжтой. Энэ дээр бол би маш талархалтай ханддаг. Яа тэгэхээр ингээд Монгол шоп маань албан ёсоор
одоо Сидней хоттой үйл ажиллагаа явуулж байгаа байгууллага байгаа. Тийм учраас ингээд юу яа гэм бэлээ. Одоо жишээлбэл ингээд шингэн зүйлийг Австралийн постоор одоо бусад монголчууд руугаа ингээд явуулъя гэх юм бол энэ нь өөрөө аюул олон бичиг баримтыг шаарддаг юм билээ. Яа гэвэл шингэн зүйл явуулж байгаа гэдэг утгаар манай Монгол shop болохоор ингээд аль биесны байгууллага convenience store болохоор яг ингээд өөрсдөө Австралийн постын яриад тусгай зориултын шингэн зүйлийг одоо илгээх яг тэр нөгөө сав баглаа бодлоор нөхцөлийг нь бүгдийг нь хангаад ингээд шуудангаар бүх Австралийн бүх мужууд руу шууд Австралийн постоор ингээд хүргэх боломжтой. Энэ үйл ажиллагааг манай Монгол шопынхан хариуцаж хийдэг. Тэгээд энд нь бас амар талархалтай баяртай байдаг. Одоо хэрэг ингээд бидний сонсож байгаа монголчууд өөр хотод амьдарч байгаа монголчууд байх юм бол мэдхэн мэдж байгаа ах бүгд ингээд захиалал маргааш нь баг шуданга хүлээгээд авч идэг те бүгд ингээд экспрессээр ингэж яаж маш урхаа явуултагаар ингээд чанартай шинэ бүтээгдэхүүнүүдийг манай Монгол шопоос ингэж авдаг. Тэгээ Монгол шопын маань хамт олон энэ дээр маш ингээд чанарын өндөр төвшөнд хурдан шуурхай ажилтнууд бас маш их баярлж идэг. Маш олон монголчуудын маань жишг дунд үйлдвэрлэлүүдийг олон монголчуудад маань ингээд хүргэх үйл ажиллагааг эдний хариуцж шийдэг байгаа. Тэгээд бас талархалтай ханддаг да. Тэгээд хэрэг мэдхгүй монголчууд байх юм бол та бүхэн Монгол shop эсвэл MS Cafe-тай холбогдох юм бол хамгийн одоо эрүүл эко бүтээгдэхүүнүүдийг тэндээс сахиалаад яг Монголд байгаа ашиг идэж авах бүх амтыг тэндээс сахиалаад авч болно шүү гэдгийг бас хэлмээр байна. Тэгэхээр Монгол shop дээр маань баг ямар үнээр зарагдаж байгаа яг тэр 3 савлгаатай ариг маань 500 грамын савлгаатай айраг нь $13, 2 литрийн $48, 3 литрийн $72 зарагдсан. Ер нь бол тотлын яг 1 литр нь $24 гэсэн дундаж үнэтэйгээр худалдаалагдчихж байгаа. Тэгээд бусад бараа бүтээгдэхүүнийг нэмж аваад ингээд нөгөө нэг шуудангийнхан мөнгөний зардал бас ордог байх гэж би бодож байна. Гэхдээ дэлгүүр дээр бол тийм. За дэлгүүр дээр олон тэндээс очиж авал тийм ээ. За тийм байна. За тэгэхээр ирээдүйн зорилтын талаар асуунаа. Мэдээж маш том зорилготой байгаа ах гэж бодож байна. Ийм сайхан тийм Монголоос хөрөнгийн авчирсан айраг үйлдвэрлээд зарж байгаа ийм сайхан үйл ажиллагааныхын зорилгын сонсомоор байна. Тэгэл цааш тавхаар аригныхаа үйлдвэрлэлээ хөгжүүлээд илүү олон хүнд хүргэх зорилготой байгаа. Тэгээд яг ариг зөвхөн монголчууд уудгийн болов гэсэн чи бас үгүй юм билээ. Тэгээд энэ цааны орнууд комис гээд аригны төрлийг хэрэгэлдэг Туркууд Айран одоо цэцлэн шишин зонгод Айран гээд хэрэгэлдэг. Тэгэн гутаа дээрэс нь нөгөө Монгол хятадын хойд зүгийн одоо Монголтойрхон юунууд мочож юм эсвэл одоо өвөр Монгол энд байгаа өвөр монголчууд маань бас аюул сонирх ширгэлдэг юм билээ. Тэгэхээр ингээд бас бүх олон үндэстнүүдийг хамардгүй маа гэхэд яг үндэстэнд нь энэ мэдээ ундаа байдаг. Одоо улс орны хэрэглэгчдэд бас үнийгээ хүргэх тийм зөвхөн зорилго надад байдаг. Тэгээд аашчилсан судалгаа шинжилгээнүүд бол одоо хийхцээр л байна те. Одоо юу лайсенс авах моох те ингээд бүх зүйлүүд маань хийгдэж яваа. Ингээ бүхэд ингээ процессийн шатнд явагдаж байгаа. Тэгээ бүгдийг нэгээ судалж гэн. Тэгээд үүгээрээ бас Монголынхаа соёлыг сурталчлах залуу үедээ бид ийм мэдээ ундаатай хүмүүс шүү. Одоо юу гэдэг зөвхөн алкоголын одоо төрөл эсгэлтэй яг энэ beverage одоо fermenting яг энэ зүйл чинь зөвхөн ингээд гадны улс орных биш юм аа. Монгол улс өөрсдөө
маш олон жилийн түүхтэй ийм беверижинг ундаатай улс үндэстэн шүү гэдгийг энэ бүгдийгээ залуу үедээ сурталчилан таниулах, ялангуяа Австралид байгаа монгол хүүхдүүдтэй сурталчилан таниулж, өвлүүлж үлдээх монгол соёлыг бусдад түгээх энэ зүйлийг хийхийг маш их хүсдэг. Тэгээд яг энэ хэрээрээ ингээд нэг баяртай байдаг зүйл маань болохоор Монголд байдаг Австралийн Сиднейд байдаг өсвөрнснийхаа маань ялангуяа одоо арийг айгу таашаадаг бүгдөө одоо ингээд ямар нэгэн одоо наадам цаасаар энэ талбай дээр тэд нар ингээд өсвөрнснийхаа бас нэг худалдаа хийх нь айгүй их байдаг. Бүгд ингээд маш их сонирхдаг. Тэгээд гадаад нийс нартай ингээд амсуулдаг. Дээрээс нь ингээд юунд Австралид хэлний бэлтгэл сурж байгаа монгол оюутнууд маань одоо Harmony Day ингээд олон үндэсний хоол эдээ ундаа таниулсан сурталчлах үндэсний зүйлийг таниулсан сурталчлах зүйл дээрээ ингээд айрыг аваад очдог. Энд айрыг байгаа маань бидэнд үүнийг тайлбарлах одоо ийм зүйл байгаад нь ингээд маш баяртай наа гэж үлээж байгаа. Дээрээс нь хятад солонгосчууд бас энд эдэг мэрсэр солонгосчууд бас ингээд Монголд очиж үзчихсэн ч тэр үгүйчсэн тийг ингээд ямар ч байсан юуны одоо юуны гүний сүгээр ингээд эсэгдэг ийм Монголын үндэсний идэ байдгаа энэ ингээд Сиднейд байдаг гэсэн шүү дээ гээд одоо ирээд аваад ингээд яажсэн хит хитэн кейсүүд бас байдаг. Тэгэхээр ер нь бол яг энэ идэ ундаг үндэснийхэн соёлд нь байдаг үүнтэй адилхан идэ ундаа соёлд нь байдаг улс орнуудын иргэд олон үнийг маш их сонирхдаг. Тийм учраас тэдэнд түгээн дэлгэрүүлэх, залуу үедээ өвлүүлэн өгөх үндэсний идэ ундаа үндэсний соёл, үндэсний бүх зүйлээрээ одоо бахархах тэр мэдрэмжийг залуу үедээ өвлүүлээд үлдээх юмсан гэж маш их боддог. Тэгээд тийм учраас ингээд цаашдаа ингээд энэ үйлдвэрлэлтэй илүү олон хүнд хүргэх зорилготой мөн Монголын соёлыг сурталчлах боломжлолт арганы амтыг гадаадд нотогшуулах мотон зорилгыг сэтгэлдээ тэгээ явцдаг да. Ямар гоё юм бэ. Зөвхөн монголчууд биш бас гадны улсууд бас хэрэгэлдэг ундаатай төстэй гэдгийг бас сонсоод бас олон хэрэглэгч нар монголчуудаас маань гадна бас байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр бас айгүй гоё сонсогдож байна. Тэгээд мэдээж ирээдүйн зарлалт нь биелэх болтугай. Тэгээ хүний газар ажиллаж амьдарч байгаа монголчуудаа тэгээ Монгол гэсэн сайхан улсыг нь санагдуулсан сайхан амтыг мэдрүүлж байгаа цаашдаа улам олон монголчуудынхаа сэтгэлийг твтээж явах болтугай гэсэн ерөөлөөр одоо энэ удаагийн подкаста өндөрлөе гэж бодож байна. Надад бас ингээд Сидней болон одоо Австралид суугаа нийт монголчуудаа ингээд дандаа хэлэх хүсдэг айгүй гоё үг байдаг. Яг тэгэхээр тэр юу вэ гэхээр ингээд зөвхөн ингээд бараг ингээд тодорчинд айраг болоогүй байхаас минь ихлүүлээд ингээд бүх монголчууд маань айгүй гоё сэтгэлээр ингээд дэмжижсэн. Бүгд ингээд байнгын дэмжижсэн та нарын дэмжлэг урмын үгс энэ бүх зүйлээр хөглөгдөж явсаар нь байжиж одоо ингээд 6 жилийн дараа Энис айраг гэдэг энэ амт гарч ирсэн шүү. Энэ амтыг гаргахын тулд хэдий би энийг яг энэ амтыг л хүсээд хайгаад ингээд өөрөө яваад исэн ч гэсэн одоо та бүхний дэмжлэг бол ийм зүйл байгаагүй. Тэгээд маш гоё мотивацийг одоо монголчуудаас авч яадаг үргэлжил ингээд цаатаар ингээд эсвэл ингээд уулзаа таалахаараа бүх хүмүүс хэлдэг маш гоё амттай яг л ингээд Монголд айргуу байгаа юм шиг байдаг шүү. Ямар гоё зүйл байдаг гэж бодно. Чиний айргийг уугаад ингээд наадамнаар бүхүү үзээ цаансаараа ингээд байж ах бүр үнэхээр ингээд илэрхийлэмгүй тийм маш гоё мэдрэмж өгдөг шүү гэдгийг ингээд дандаа хэлдэг урмын үгээр харамгүй харалдаг бүх хэрэглэгч нартай баярлалаа. Та бүхний үгээр та бүхний дэмжлэгээр сэтгэлийн энэ их одоо сэтгэл зүйн энэ их дэмжлэгээ чинь үндсэн дээр одоо өнөөдөр ингээд Сиднейд бид одоо
Монголын эдээ ундагаа ингээд би болоход явчаа шүү гэдгийг бас дахиад хэлмээрэн. Тэгээ бүгдэнд наад чигээр сайн бүхнийг хүсье. Сансандаа бүгд сансандаа хурц сарвасан бүхнээ аваарай. Бүгд зорилготой хүрээрээ аз жагаар яг. За баярлалаа. Ямар гоё ерөөлөө энэ сайхан ерөөлөөр бас энэ удаагийн подкастаа дуусгая. Тэгээд дараагийн подкастаар эргээд уулзтлаа. Баяртай манайхаа. Тэгээд Сидней хотоос инх туяа буюу Эни Мельбурн хотоос цацаанаар ярилцлаа. Дараагийн дугаар хүртэл баяртай. Баяртай Эни. Баяртай. Free audio post-production by alphonic.com.